За, ямар нэгэн зүйл хийх гээд, бүтээх гээд тэгсэн чинь тэр намайг юу гэх бол, энэ намайг юу гэх бол гэсэн угаасаа айдас биднэрт байдаг штэ. Яг тиймэрхүү айдас байх юм бол зүгээр хинт хамаатай. Эцсийн эцэст ер нь миний амьдрал штэ. Би алдна уу, онно уу, би амьдралаараа амьдрна. За, хүмүүс үнэхээр хин нэг нэг одоо шархлуулсан ч гэдэг юм уу те, хин нэг нэг зүйлийг авсан ч юм уу, хин нэг нэг гомдоосон зүйл хийгээгүй л бол it's okay. Зүгээр л, thank you. Зүгээр л хий. Алдсан ч гэсэн яа тийм хамгийн хамгийн муу нөхцөл байдал боллоо гэхэд та яах юм? Хүчихгүй штэ. Тийм үстэй. Тийм учраас зүгээр л хийх хэрэгтэй. Хийгээд алдсаж, хийгээд алдсны харамслаас ерөөсөө огт оролдож үзээгүйгийн харамсал нь илүү их байдаг шүү. Би гэртээ ирчлээ.